Шалом, тэгээ бүгдээрээ хамтдаа чимээгүй цагаа эхлүүлцгээе. Өнөөдрийн чимээгүй цагийн сэдэв ямар ч үед бэлтгэлтэй бэлэн байх талаар байна. Тэгээд Библийн ишлэл нь 2 дугаар Тимот 4-2. Үгийг тунхагла, цагаа олсон ч олоогүй ч бэлэн бай. Уужим сэтгэлээр сургаалаар сэнхрүүл, зэмэл, урамшуул гэж. Хамтдаа залбираад эхэлцгээе. Баярлалаа, эзэн минь, тэгээд өнөөдрийн үгээр биднийг босгон байгуулж, урамшуулж, тайтгаруулж бас биднийг удирдан дагуулаарай. Ариун сүнсээ бид таныг урьж байна. Таны илчлэлт ойлголт бидний дээр байх болтугай. Амен. Дасгалжуулагчийн ажил тэмцээн дуусангуут дуусдаггүй. Тоглолтгүй үеэр тамирчдаа сонгон шалгаруулах, өмнөх тоглолтуудын бичлэг үзэх, дараа жилийн төлөвлөгөөгөө боловсруулах гээд ажил мундахгүй. Бид тамирчдынхаа өмнө тавих зорилтууд, тавигдах шаардлагуудыг боловсруулж, дараагийн тэмцээнд бэлтгэх бэлтгэлдээ ордог. 10 хуулийг Мосе хүлээн авахын тулд Бурхан түүнд хандан урдын адил хоёр чулуун хавтанг өөртөө бэлтгэг. Өглөө Синай ууланд гарч ирж уулын оройд миний өмнө зогс гэж Гэтлэл 34-ийн 1-т хэлсэн. Хуучин гэрээнд Бурхан өргөл бэлтгэх, дайн тулаанд бэлтгэх, хоол хүнс бэлтгэх, сүм барихад бэлтгэх гэх мэт олон удирдамжийг өгсөн байдаг. Өөрийг нь хайрлаж тушаалыг нь дагадаг хүмүүст Бурхан юу бэлтгэсэн тухай Библиэд бий. Тиймээс Бурхан тэдний Бурхан гэж нэрлэгдэхдээ ичээгүй юм. Учир нь тэр тэдэнд хот бэлджээ гэж Еврей 11:16-д хэлсэн байна. Бид ямар үр дүн гарахыг мэдэхгүй хэрнээ тэмцээнд бэлтгэдэг шиг амьдрал биднээс юу шаардаж болохыг ямагт мэдэх боломжгүй юм аа. Дэлхий дээрх амьдралын хамгийн сүүлийн мөч ирэхэд биднийг цаашид хүлээж байгаа зүйлд бид бэлтгэгдэх хэрэгтэй. Мосе шиг уулын орой дээр Бурхны өмнө зогсоход бэлтгэцгээе. Бүгдээрээ бэлэн байцгаая. Амен. Иохан 14-ийн 1 дээр зүрхээ бүү шаналга, Бурханд итэг, мөн надад итэг. Миний эцгийн гэрт орон байр олон бий. Тийм биш байсан бол би та нарт хэлэх байсан. Би та нарт орон байр бэлтгэхээр явна. Би явж та нарт орон байр бэлтчихвэл дахин ирж та нарыг өөртөө авна. Би хаана байна, та нар мөн тэнд байх болно. 1-р Коринт 2-9 дээр. Гэвч нүд үзээгүй, чих сонсоогүй, хүний зүрх сэтгэлд ороогүй юмсыг Бурхан өөрийг нь хайрладаг хүмүүст бэлджээ гэж бичигдсэн ёсоор болжээ. Эфес 6-гийн 13 дээр. Тиймээс тэр цөвүүн өдөрт эсэргүүцэх чадвартай байж бүхнийг гүйцэн бат зогсохын тулд Бурханы өвч зэвсгийг ав. Ингэхдээ та нар бэлхүүсээрээ үнэнийг бүсэлж зөвхт байдлын хуягийг өмсөж зогс. Амар тайвны сайн мэдээний бэлэн байдлыг хөлдөө өмс. Энэ бүгд дээр ёрын муу нэгний бүх галт сумыг унтрааж чадах итгэлийн бамбай, авралын дуулга болон Бурханы үг болох сүнсний сэлмийг ав аа. 2 дугаар Тимот 2-19. Хэдий тийм ч Бурханы бат суурь нь хөдөлшгүй ба эзэн өөрийнхнийгөө мэддэг. Эзний нэрийг дуудагч бүр зүй бусаас зайл гэсэн тамгатай. Том байшинд зөвхөн алт мөнгө төдийгүй мөн мод шавар сав суулга ч байдаг. Зарим нь хүндэтгэлийн, зарим нь жирийн хэрэглээнийх. Иймд хэн өөрийгөө эдгээр зүйлээс цэвэрлэн тэр хүндэтгэлд зориулагдан ариусгагдсан эзэнтэнд хэрэгтэй бөгөөд алив сайн үйлд бэлтгэгдсэн байх болно. Амен. Тэгээд цаг ямагт үнэхээр бэлэн байцгаая. Тэгээд эзний үгийн дагуу эзнээр удирдуулж амьдарцгаая. Амен. Бурхан ивээг.